Гэрийн тэжээмэл нохой хүүхд төрүүж авч байна гэвэл хамгийн түрүүнд танд юу бодогдож байна да? Гэхдээ тэгээд одоо хүн нохойг өргөж авч болоод хат яагаад болохгүй гэж тийм ээ. За тэгэхээр та нартай өнөөдөр амар хөөрхөн үнхээрийн хөөрхөн дэрэс нь үзүүштэй Mr. Peabody and Sherman гэх аймаг юм шиг спойлдох гэж байна. Хөөрхөн бяцхан дүү нар хүүхдүүдтэйгээ амралт өдрөөр үцгэл их тохиромжтой шүү. Асрамжийн газар байх хөөрхөн тэжээмэл амьтд дунд бусдаасаа нэгэн онцгой нохоо байдаг. Бяцхан хүүхдүүд тэнд байнга нохоонуудтай тоглож үзээд нэг нэгээр нь үргэж аваад л харин манай цагаанаа ном уншчихсан сууж байдаг байгаа. Хүүхдүүч тэгээд өөхнөдөө юу вэ гээл тоохгүй өнгөрнө. Өөрийгөө гэрүүлдэ бол чадахгүй гэдгээ мэдээд за ер нь ингэж цаг алдчихохоор өөрийнхөө дуртай юмыг хийгээд эрдэн номтой ухаантай нохоо болъё гэж шийдэн. Цагаанаа жим юмдаа л гаргууд байв. Бүр Харвардын сургуулийг хүртэл төгсчихлөө. Өөрийн энэ их эрдэм мэдлэгээ ихтлэхэдээ ээлтэй зүйл хийж хаягдлгүй хор хөндөлгүй амьдрах аргыг хүртэл олохын тулд малын өдгнийг ашиглаж хөдөлдөг машин зөвхөртөл зохион бүтээн. Үгүй бүр цаашлаад нэгдсэн үндэсний байгууллагын инхийн төлөөлөгч болоод тоглоо. Адтай хөрхөн зөүлөг байгаа. Дагад хүчгэлээрээ. Манай цагаанаа бүр гүлэг байхын мөрөөдөл нь гэр бүлтэй болохсэн шүү дээ. Хэнийгэнд сонгогдох боломжийг хүлээхийн оронд өөр бус зүйлсээ хийж явсан түүнд хүүхд төрөж авах санаа төрсөн хөөрхөн бяцхан Шерманыг өргөн авдаг. Мэдээж өргөж авах үйл ажил амар байгаагүй. Шүүхэр хүртэл явж ивэл мэдээлэлээр нэг нохоо хүүхд төрөж авахгүй ч байх гэж сенсацлаа. Гэсэн ч ухаант мэрэгэн хүмүүс төрийн алба хашхаар олон талыг харж хүн нохоог өргөж аваад болж хад ягаад нохоо хүүхдээ өргөж авч болохгүй гэж шүүхийн тогтоолыг гаргав. Манай хоёрт нэг бяцхан нууц байдаг. Тэр нь юу ихээр цаг хугацааны машин. Цагаан энэ хүү цаг хугацааны машинаар хүүхдээгээ өнгөрсөн болон ирээдүгээр аялаж хамтдаа цагийг өнгөрөөдөг. Ингэснээр Шерманд хөгжилтэй аргаар түүхийн мэдлэгийг олохын цэцүү хамтдаа цагийг өнгөрөөж өгдөг. Эцэг эхчүүд ах эгч нарт хандаж хэлэхэд хэрвээ танаа гэрт бяцхан жаалууд өсөж торонж байгаа бол гэр бүлийн гишүүд дундаа хэрэглэх боломжтой 11 инчийн том дөрвөлжин дэлгэцтэй дөрвөлсөн спикертэй Samsung Galaxy A9 Plus таблеттай альбиусны хэрэгтэйгээр техникийн судалтан авч хамтдаа иймэрхүү хөөрхөн аргаар боловсрал олгож тэдэнтэйг хамт цагийг өнгөрөөгөөд өөрсдөө бие даажим боломжийг нь бүрдүүлж өгөөрэй. Энэхүү таблет нь хямдраад 899,000 болчихсон гэж байгаа. Дээрээс нь нэмээд keyboard шилэн алт бэлгэнд өгч байгаа юм байна. Мэдээж үүнийг бол Technozone авна. Цагаан Шерман 2 цаг хугацааны машин ашиглан 1789 оны Францад ирдэг бөгөөд алдарт Францын усгал гарахын өмнө ирж таарчээ. Энэ үед Францчууд ажилгүйдл өсвөлөнд нэрвэгцсэн байх ба тухайн хатан болох Мари Антуанетийн тансагдал мөн ховсголын өрнөл хэсэг гардаг. Дөрвөн хэсэгчлэн цаг хугацааны машин ашиглан түүхийн алдартай хүмүүстэй уулзаж сонирхолтой аргаар яагаад эдгээр үйл явдал болсон талаар бодитоор харуулж явахдаа хөөрхөн адлын явдалтай учрддаг. Ордон төсөн хүмүүсийг барьжлахад дунд нь цагаан хэлмэгдээд цаазаар авах болох хүмүүсийн ихэнд орчихсон явж байдаг. Шэрмж бүр айгаад би одоо яах вэ танд яаж туслах вэ гэхтэн юу ч хэрэггүй чи зүгээр наанаа байж вэ гэж хэлдэг. Тэр хоёрч текс ингэж байгаад мултраа тарихаар цаг хугацааны машин руу явж явах замда цагаанаа хүүгээсээ ингэж асууна. За өнөөдөр чи юу сурав та гэдэл хөөрхөөр юм асуунаа. Хүү өөр цаг хугацаар аялах гэхдээ цагаанаа маргааш чухал ажилдаа болохоор гэрлүүгөө харьяа гэдэг. Маргааш Шерманы сургуулийн эхний өдөр юмсэнжээ. Маргааш ч боллоо цагаанаа хүүгээ аваад мопедо унаад түгжрэл гэлтгүй сайхан чөлөөт явж байна. Замдаа хүүдээ. За чи хэлэх юм байвал гараа өргөөд багшаасаа асуугаарэ. Цүнхэн чинь хэрэг болж магадгүйгээд нөө цэвнүүд хийсэн шүүгээд баахан юм цахиастай. Сургууль дээр ирлээ. Цагаанаа Шерманд хэрэг гарвал яаралтай үед энийг үлээгээрэй гэдэг өгнө. Харин ард нь хүүхдүүд жиг жуг хийгээстэй. Эхний хичээл нь түүх байх ба Америк нэгдсэн улсын анхны ерөнхийлөгч Жорж Вашингтоны тухай ярьж байлаа. Багш нь Жорж Вашингтон ямар мод тайрсан бэ гэхдээ Шерманы хойно сууж исэн Пенни гих охин Интори мод гэж хариулна. Шерман хариуд нь Апрокрипл гэж хэлдэг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр хинэгний ярьж байгаа түүх баримт нь худал гэсэн үг. Жорж Вашингтон хизээч Интори мод тайрч байгаагүй. Түүний тухай намтар зохиолыг бичсэн Мейсон Лок Мимсийн The Life of Washington номос үүдэлтэй гэж. Энэ хүүхдүүд зориулсан ном гэж Шерман хариулдаг. Багш нь үүнийг сонсчоод хэлнэ. Зарим нэг хүмүүс түүхийн талаар мэдлэгээ сайжруулах хэрэгтэй бололтой гэснээр Пенниман Шерманыг араанда зуучдаг. Уудын хоолны үеэр түүнийг яагаад хүний хоол идэт байгаа юм бэ? Чи ч нохоо үдтэй. Аав чи нохоо юм чи ч нохоо гэсэн үг гээд хүүг харагдах байдал амьдрлын юм аягаар нь гадуурхаж дээрлэхэд хэд. Юу н иймэрхүү муухай зэгдэл бол эцэг эхчүүд нь хүүхдүүдэд зөв хүмүүжилээгүй хараа хэнэлдгүү орхисноос үүдэлтэй байдаг шүү. За ингээд Шерман өөрөөс нь гадна аавыг нь хүртэл дормсоод исэн болохоор тэсэлгүй муудалцаж санамсаргүй гарыг нь хацчихдаг.
Загаа нэг сургуулийн цагаараас дуутахаар нь яг Шерменийг үеийнхнээсээ ухаантай болохоор анги дээшлүүлэх гэж байна гэж бодоод бичиг баримтыг нь бариад өчтөл захирлана. Данаа хүүч нь өнөөдөр зодоон зохио хийж хүүхдийн гарыг хацаан гэж хэлдэг. Өрөөнд нийгмийн ажилтан орж ирээд хүүхдийг нохоо өсөхөөр ийм болж байгаа юм гээд шуургуулж орж ирнэ. Цагаанаа ч хариулна. Шермен өмнө нь ийм үйлдэл гаргаж байгаагүй юм да. Ямар нэг шалтгаантай байхаа гэж захирлана. Ууг нь нөгөө охин нь үгээр доромжил дээрлэгсэн юм байна лээ л тэгэхэд шурга эмхтэй. Тэр хамаагүй хүүхдүүд нэгний үгээр үдчилээдэг. Харин бидний гэмтэл учруулдгүй маа гин. Магадгүй тэр хүүхэд ямар орчинд өсч байгаагаас хамаарч байгаа. Би маргааш танай гэрт очиж хүүхд төсөхөд таатай орчин хэсгийг чинь шалгах болно. Нэг л буруу зүйл олж харуул шүүхийн дагуу асран хамгаалалт хэрэг чинь төдгөл зүйлэх болно гэж хэлв. Гэртээ ирээд цагаанаа хүүгээс асуунаа. Яагаад тийм зүйл хийж байгаа юм бэ? Тэр чинь буруу шүү гэж ширмэн. Тэр намайг нохоо гэдээсэн юм аа гэд үнэнгээ хэлэхэд нь энэ тухайны нүгээс нь баярлаа. Одоо унтж амар гэд аав нь өрөөнөөс гардаг. Цагаанаа ч харилж өгсөн үгээ буруу ойлголтоос болж алдчихгүй гэд санаа зовноо. Тэрэр хүүгээ түүх соёлтой хамт тайрлаж өсгчээ. Цагаанаа хүүг гудамд хаягдсан байх үед носон бөгөөд хүний ч үг чадаагүй хайр халамжийг өгөхөө шүүхийн өмнө хандгалан асран хамгаагч нь болсон байдаг. That's right. Mr. Peebaba. Тэгэд гэртээ Пенигийн гэрихнийг урж үл ойлголцлыг засаж залруулан ярилцахаар хүрсэн байдаг. Цаана Пенигийн аав ээжийг дагуулад зочны өрөө рүү ороод Шерменийг Пенитэй ярилцаж очроо олоо. Бас цаг хугацааны машин талаар хэлж болохгүй шүүгээд өрөндүүлдэжтэг. Don't even think about it. Охны ээж жилдэг боловсгүй хүн байх ч аав нь гэж нэг яхир хайжтай хүн байхын дээрээ цаганаач аав ээж нь аятайхан сэтгэл төрүүлчих гээд хэрнээ л элдв хангай хөгжим тоглож үзүүлдэг. Гэхдээ тэгсэн тэр охны аав нь чи юу ч хийж чаддгүй лээ гэсэн цагийн гар залив явцгаа гээд боссон чинь дурунд нь юм орчдгоо. Гэхдээ яг тэгэд хүний сурсан мэдсэн зүйл хизээд хэрэгэ гаргадаг гэдэг шиг цаганаач нь сайхан барай зэслэе гээд сайхан занг нь хөдөлгөж чаддаг. Энэ үеэр Шермен Пенни дээр очиод хэлж байгаа. Зигмунд Фройд нэгэн удаа ингэж хэлсэн. Чи хэнийг нэг шалтгаангүй үзэн ядаж байгаа бол тэр хүн чинь өөрт чинь таалагддгүй нэг зүйлийг санагдуулдаг болохоор тэр юм аа гэж хэлсэн. Охин хариуд нь чи яаж мэдчихэж байгаа юм бэ? Тэр интори модч тэр чи хааш юм эсвэл ном киноноос үзээд мэдээ юу гэхтэн хүү. Үгүй ээ. Жорж Вашингтонад өөрөө хэлсэн юм аа гэж хариулцдаг. Пенни зүргүүлээд хотлч хүү гэхтэн тэсэлгүй цаг хугацааны машин харуулцдаг. Are you kidding? Зочны өрөөнд аав ээж нар нь хундах өгтөл ууж байгаа үеэр Шермен хурц ирээд нэг асуудал гарсан гэхдэн цагаана. Пенни хаан байгаа юм бэ гэхдэн Египтэд гэж хариулна. Охны аав ээж ч юу болсон бэ? Манай охин хаан нэг асуудал нь цагаана ховсын арга ашиглаад түр аргалнаа. Ингээд манай эртний өмнөх 1332 оны Египтэд ирнэ. Манай хоёр ч охиныг оллоо. За ашгүй явъя гэхдэн Пенни. Үгүй ээ би энэ жишээ жаргаж байна. Би хааны гэргий болно гэд хэлнэ. Тэгсэн тэр хаан түүхэндээ их залуутай буюу 18 настайдаа таалд төгсөн Тутанкамон хаан байдаг. Гэрлэх гэж байгаагийн ширмэн сонсноо. Юу яриад байгаа юм бэ? Яаж дүнгийн талцсан залуутайгаа сууж болдгоо юм бэ? Чи ч жаахан хөөхдгээд өөрхөн хардаас тээ. Тэгж яваад Пенни цай юм шиг байгаамаа. Энэ хаан чи их баг залуудаа нас ордог штэ гэд Пенни хэлдэг. Охин хариудна. Зүгээрээ би өв хөрөнгийг нь авахулна гэж тоож байгаа шинч байдгүй. Тэгэхэр ийм байна. Хэрвээ хаан нас урвал эхнэрийн хүртэл хөнөөгөөд дотор эхтнийг нь гарган авч шилэн уранд хадгалдаг гэжээ. Үүнийг сонссон Пенни за за би юу нь явъя та гэхэд хаан одоо нэгэнд өрөөцсөн гэд дагуул явдаг. Манай хоёрын сэтэж байгаа арга нь тэдний шүтлэг бурхны хөшөөний аман дотор нууцаар орж өглийн бурхан буюу Анубусийн өмнөөс ярьж байгаа юм шиг гэрэлтэйг нь эсэргүүцэж байна юм гээд тархийг нь задугаж эхлэн. Энэ мэтэж удаа өрүүлж чадахгүй л дээ. Хөшөөнийх нь ирүү мултраад унчихна. Арай гэж манай 3 цаг хугацааны машин дээр ирдэгч машиных нь цэник дууссан тулд яаралтай ойрхон байх газар л явж цэнглэхэр болдог. Тэр нь хаана гэж 1508 оны Итали улсын Флоренс хот алдарт зураач Леонардо да Винчигийн амьдарч үе цаг үед. Цагаана Шермен Пенни гурвыг очиход Давинчи алдарт зураг зурх гэд бүгэн хэрүүл болж идэг байгаа. Моно Лизагийн зургийг зур дуусахад ганцхан түүний инээмсэглэл болж өгөхгүй байлаа. Бүсгүн инээмсэглэл хуурамч харагдаад байсан ба Давинчи Лизад хандан хэлнэ. "Үчи инээлтэй. Хорвогор дүрэн энийг шалтгаан байхад гэхэд Лиза хариудна. Тэгвэл тэр чинь над энийг шалтгаан болохгүй юм. Чи зүгээр нэг онгоо яриад намайг инээл гэдэг." Цагаанаач эртний найздад туслах гээд хэрэндээ үддэгч болдоггүй. Тэгээ босох замдаа зургийн автан мөргөөд Шермен аавтад туслах гэж ирээд мөргөлдөж санаад өгдөгөө. Цагаанаа харин нэг зургийн толгойг цөмглөөд зүгдээстээ босоод ирсэн чинь. Тэр нь үнэхээр инээдтэй харагдаж тараад Моно Лиза тачигдл сайхан инээж бидний мэдих Моно Лизагийн инээмсэглэл хэмээх энэ хүү зураг гацсан байдаг. За тэгээд үнцэн ажил буюу цаг хугацааны машин цэнэглэх үйл ажиллагаанд орноо. Тэгтэл манай хоёр бацаа. Тоглолцоод ирж болох уу гэхтэн цагаанаа. Энд чиний эрг гарна шүү дээ гэхтэн Давинчээ. Зүгээр дээ бид зохицуулчих чадна гэж яваалдаг. Тэгээд Давинчигийн зохион бүтээсэн онгоцыг унж яваад аавда баригдаад золтойл гимтчихдэг вэ. Цагаанаач цаг хугацааны машин цэнэглээд тарих замдаа тэр хоёрт уурлан үхчих болохгүй лээ шүү дээ гэж загнаад. Тэгээд Пенни тандан чи миний хүүг хулиган болох уу болчих болох уу? Би хүүгээ сүүлийн 7 жил зөв боловсролтой хүмүүжтэн болох гэж хичээж байна гэдэг.
Пенни хариуд. Хэрвээ та ийм сайн эцгэл юм бол ягаад нийгмийн ажилтан танаас Шерминийг булааж авах гээд байгаа юм бэ гэд хэлчихдэг. Шермин ч гайхаад энэ юу вэ үний юм уу? Та ягаад надад хэлээгүй юм бэ гэхтэн цагаана. Энжиний санаа зовх асуудал биш ээлгэн. Ядаж байтал аюулын тохиолд уурч тедний машин цаг хугацааны хар нөхөр рүү татагдаад бүү юм болж байлаа. Цагаанаач машинтайгаа зуралдаа завгүй байхад нь Шермин хажуунаас нь гомдолж уурлаад. Цагаан хариуд нь чи наанаа чимээгүй суу гэхтэн хүү. Би нохоо бишшүүл гэдэг. Цагаанаач үний хариуд нь тиймээ чи нохоо биш чи бол маш муу чаал гэж хэлв. Арэ гэж хар нүхнээс мултардаг ч машин нь өөр цаг үе рүү ирээд осолтчихлоо. Сэрээ дардл Шермин алга гараад явчихсан байлаа. Ядч байтал энэ цаг үе нь 1984 он буюу Троин War болохын үндхэн байлаа. Модон морин доторх цэргүүд Шерминтэй нийлчихсэн дайнд оролцсон гэд хөөрчихсэн юм. Цагаана Пенни хоёр араас нь ирдэгч аавынхаа үгнээс зөвлөд Шермин дайнд оролцоод үхэхийн даван дээр аав нь авардаг. Тэгэд хүүд ингэж хэлтгэ. Чи хэдий мундаг ирхэн болох гэж гисэн одоо чамайг хамгаалах нь миний үүрэг шүү дээ. Гэхдээ тэгээ буцаад модон мөрлөө орох гэсэн чи өнөөхөн хөдлөөд Пенни морьтой хамт явдаг дөө. Манай хоёр арай гэж Пеннийг аваад одоо бүгдээрээ эм найрамдалтай буцаад өөрсдийнхөө байх ёстой цаг хугацаагаар явцгаая гэд буух гэж өссөн чинь охины даашинз нь хадаасанд гацаж хавслын хэрэг дээр байсан модон мөрний тэнцвэр алдагдаж 70 арын унахын даван дээр цагаана хоёр хүүхдээ аваад өөрөө ундаад Шермин ч үйл адил би авгүйгээрээ яаж байх болж байна гэдэл гэрээсээ явахаас өмнөх цаг хугацаа руу нь очиж цаанаад бүх зүйлийг хэлхээр болдог. Мэдээж энэ маш аюултай зүйл бөгөөд цаг хугацаанд 2 жил хүн байж болдоггүй их эрсдэлтэй ажээ. Тэгсэн ч аавыгаа аврахын тулд цаг хугацааны хуулийг зөрчиж байж явдаг. Тэгэд хамаг утчраа хилээд байж үзэл нөгөө Шермин нь лифтнес бууж ирээд Пеннигийн аав ээжин ч ирээд өнгөрсөн цагийн Шермин нугтах гэж байж хоогор нийгмийн ажилтан ирээд бөө юм нэг зэрэг давхцснаа. Тэгсэн манай цагаанаа үхээгүй амьд минь иргэд ирсэн байх бөгөөд тэтний харсан нийгмийн ажилтан зөрчил гаргасан гэж үзээд хоёр Шерминийг чирээд явдаг. Дээрээсчлэн цаг хугацаанд 2 жил хүн байх ёсгүй ба тэр хоёр ойрцсон тохиолдолд цаг хугацааны гажуу нөхцөл байдал үүсгэж хоёр хүүг чирж явахтаа хорд нэтрхийн ойртуулж нэг нэгнийгээ цаг хугацааны эргүүлэх шиг юм татан оролтгийн даван дээр нь аав нэрж туслагч хамтдаа нөгөө нэг эргүүл рүүгээ ороод өнгөрсөн цагийн буюу цаг хугацааны машинаар аялаггүй юм мань хоёр эргээд ирдэг. Үүнийг харсан нийгмийн ажилтан хүүгэн дагуулад явах гэтэл амар хүчтэй бугунаас нь барьж ирэхэд нь Шермин ёо миний гар гэж хэлгийг сонсоод цагаан ост уурлангуудаа хүүхний гараас хадсчдаг. Яг л хүсэж байсан зүйлийг өчгсөн болохоор цагдаа дуудаж тэрүүгээр нэг юм болно. Симкийг ашиглаж цагаанаа Шермин Пенни 3 зүгтж цаг хугацааны машиндаа суудагч өнгөрсөн рүү явж болохгүй. Алтаа цахад. Түгэн төрүүний үйл явдлаас болсон гэдэг нь баталтай. Өөрч орохгүй цаг хугацааны хонгил үүсэж өнгөрсөн төх хүмүүс одоо цагт ирвээ. Хотоор дүүрэн үүмэн сайн болж байлаа. Нийгмийн ажилтан хүүхэн манай гурыг хөөс өөрлөв. Ингиж явах үед нь өнөх троийн цэрэг хүүхэн дурлаж мурлаад дайны хажуугаар дажин гихээр дурладаг нь ч бас юу дээ хөө. За тэгээд нийгмийн ажилтан цагаанаг баримтлан авч явах гэтэн цагаанаа болохгүй хэрэг намайг баримтчлуулал энэ нөхцөл байдал улам дордох болно би засах хэрэгтэй байна гэхдээ. Бүгэн ч юурээс үгийг нь тоолгүй аваад яв гэдэг. Үүнийг харсан Шермин хүлээ түн дахиад нэг боломж өгөөч гэхэд тэр бүхэн боломж аль хэдийн үгүй ч гэсэн гэж хэлнэ. Хүү хариуд нь хэрвээ энд алдаа ярьж байгаа бол би л ганцхан түүний алдаа гэж хариулна. Ухаан дүлмиг хүүхэн хэлнэ. Тийм шүү. Хизээч нохоо хүний эцэг үе чадахгүй. Үгийн боломжгүй гэдэг. Тэгтэл Шермин хэрвээ ингэж хэлж байгаа бол та нэг зүйлийг буруу ойлгосон байна. Би ч гэсэн нохоо. Хэрвээ хин нэгнийг өөрөөсөө ч илүү хайрлаж асран хамгаалж унах үед нь төссөнийхэн төлөө нохоо гэж байгаа бол тийм ээ би ч гэсэн нохоо гэж хэлнэ. Үгнийг сонссон хүмүүс ч бас санал нэг байлаа. Нийгмийн ажилтан хариуд нь за яг та нар бүгдээрээ нохоо юм байж гэхдээ хинч хуулийг өөрчилж чадахгүй гэтэн Джордж Вашингтон гарч ирээд газар дээр нь хүн амьтны эрхийн хуулийг өөрчилж цаанаг суллуулдаг. Баахан хуулийн асуудал ярилцаж байхдаа одоо болж байгаа том асуудлаа мартаж цаг хугацааны хөнгөл бүр хүндэрч улам дортхоос өмнө асуудлыг зохицуулдаг. Яагаад мэдгүйсэн цагаанаад хүн ирээд хэрэг өнгөрсөн рүү явж болохгүй юм бол ирээдүрөө очиж энэ бүх асуудлыг залруулцгаая гэд явна. Зорьсон иргэн бүтэж өнгөрсөнөөс ирсэн хүмүүс эд өвчл бүгд буцаад татагдж байлаа. Манай Троид зэрэгч ганцаараа явахгүй гэдэг дурлалт бүсгүйгээ дагуулад явна. Ингээд бүх зүйл хэвэн доорж дахин шинэ өдр эхэлж цагаанаа хүүгээ сургуульд нь хөргөж өгнө. Киноныхын цагаанаа хүүдээ баахан юм цагиж өссөн бол одоо хүүн авдаа хандан хэрэв эцгийнхээ урал дээр шинэ хүмүүстэй танилцж найзд болмоор байвал амттай снэккүүд авчруулах хүмүүс дуртай байдаг шүү гэж хөөрхөөр хэмцүүлнэ. Сургууль дээр буусан аав хүү хоёр нэг нэгэндээ хайртай гэдгээ хэлээ тэмрэлдээд өнөөдрийн кино маань дуустдаг. Өө нэрээ манай өнгөрсөн цагийн найзуд маань орчин үеиг болчихсан алж яадаг шүү. Трой цэрэг нийгмийн ажилтан хоёр маань модон морин дотроо хурмын хэйж мэгэд их романтик болно. За ингээд дараагийн дугаараар маш сонирхолтой кино үлээж байгаа шүү.